э책 후 에륜 순순히 내랄드랄 아멘. 우군 잠드통 아이러헝 아문드친 주르훈드친 비. эцэн 에륜 순순히 гэрэллээр бидний нүдийг нээн эзний замыг харуулan бидний чихийг нээн амийн үгийг сонсгоо болтугай. 아멘. Уилс номноос хийх 1-р уншлага. Саул Иерусалимд ирж дагалдагчтай холбоотой болохыг хичээв. Харин тэд түүнийг дагалдагч гэдэгт итгээгүй тул бүгд түүнээс имээж байлаа. Харин Барнаб түүнийг элчнэр дээр дагуулan ирж замдаа тэр эзнийг хэрхэн харсан, эзний түүнд айлтсан болон Дамасагт Есүсийн нэрээр хэрхэн зоригтой ярьсныг нь дүрслэн хэлжээ. Ийхүү тэр тэдэнтэй хамт Иерусалимд орж гарч эзний нэрээр зоригтой ярьж байлаа. Тэр гректингүүдтэй ярилцаж маргалтахад тэд түүнийг алахыг завджээ. Ах дүү нар үүнийг сонсоод түүнийг Кайсарт хүргэж Тарс руу явуулав. Ийхүү бүх Юудэ, Галил, Самари даяар амар тайван байж чуулган босгон байгуулагдаж эзнээс имээхүй хийгээд ариун сүнсний дэмээр амьдран олширч өссөөр байв. 1-р Иохан номноос их 2-р уншлага. Бяцхан хүүхдүүдээ, бид үг хэлээр бус, харин үйл ажил, үннээр харилцгаая. Үүгээр бид үннийх болохоо мэдэж, түүний өмнө зүрхээ тайтгаруулах болно. Зүрх маань биднийг яллах, ямар ч зүйлд тэгэх болно. Учир нь Тэнгэр бурхан бидний зүрхнээс аваа бөгөөд бүхнийг мэддэг. Хайртууд минь, зүрх маань биднийг яллахгүй бол бид Тэнгэр бурханы өмнө зоригтой байж гуйсан болгоноо түүнээс хүлээн авна. Учир нь бид түүний тушаалуудыг сахиж түүнд тааламжтайг үлддэг билээ. Бид түүний хүү Есүс Христийн нэрд итгэж бидэнд тушаасан ёсоор бие биенээ хайрлах нь түүний тушаал юм. Түүний тушаалуудыг сахигч нь түүн дотор байж тэр ч түүний дотор байна. Бидний дотор тэр байгааг түүний бидэнд өгсөн сүнсээр бид мэддэг. Эзний үг. Иоханны ариун айдлаас их уншлага. Би бол усан үзмийн жинхэнэ мод. Эцэг минь усан үзм тариалагч билээ. Миний дотор байхт жимс ургуулдаггүй мөчир бүрийг тэр авч хайна. Жимс ургуулдаг мөчир бүрийг их жимстэй болохын тулд тэр тайрж арчилдаг. Миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ. Миний дотор байх тун би ч та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчир өөрөөсөө жимс ургуулж чаддгүй адил. Та нар миний дотор байхгүй бол тийм байх болно. Би бол усан үзмийн мод. Та нар мөчрүүд. Хэн миний дотор байж би мөн түүний дотор байна. Тэр их жимс гаргана. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Хэн нэг нь миний дотор эс байх аваас мөчир мэд хаягдаж хухаарна. Тэдгээр мөсрийг түүж галд хайж шатаана. Та нар миний дотор, миний үгс та нарын дотор байх аваас та нар юу хүснээ гуй, тэгвэл та нарт биелэх болно. Та нар их жимс гаргаж миний шав нар болоход эцэг минь алдаршина. Таны үг миний хөл дэх тэнлүү, миний зам дэх гэрэл. эцэн бидний ариун Библийг амийн үг хэмээн итгэн залбирч амьдран тунаглаж цаг ямагт ариун сүнс дотор амарамаглан ба баярыг баясгалан хэлээ болтугай. 아멘.